Тэгэхээр кино урлагийн тухайд бол бид нэр ачаалгуудлын тухай бол яриад бол илүү үцэлтэй. 20 дугаар зуун бол өнгөрсөн зуун бол кино урлагийн зуун байсан гэж ярьдаг. Одоо бол зам мөг өргөл гүшүүн жилж байна. Одоо бол яг 21 дугаар зуун бол дижитал ийм нэг одоо чиглэл рүү орж байна. Киноны төвшин өөрчлөгдөж байна. Телевизийн сериал, телевизийн кино урлаг гэд нар бол бидний хувьд бол одоо хүүхэд хүмүүцсэн үйлдэлтэй. Одоо бол интернет дээр кино урлаг бол бас нэлээд явж байна л да. Тэгээд яг юу нэг хуулийн хэрэгтэй түрүү манай болгоомжлыг би бас хуваалцсан. Кино урлаг гэдэг дэмжих гэхээр айгүй том гарчигтай тийм хууль болж байна. Яа одоо кино 10 тэрбум төгрөг энэ онд суулгасан гэсэн. Эргэжчил одоо хэдэн тэрбум суулгах юм баа гэх. Тэгээ энэ нөгөө мөнгө тавьчихаар хүн болгоод бид урлагийн бүтээл төөрөмж байгаа л гэж. Тэгж ярих юм бол миний YouTube дээр 1 сая үзэлттэй, 2 сая үзэлттэй. Тэр нэг нөхрийн хийсэн кино болохоор хөрхий 100,000 үнэ үзсэн байл шүү дээ. Тэгэл ингээл нэг тийм мөнгө цаас булаацалтсан тийм юмнууд болох вэ? А зүгээр би хэлэх гээд байгаа санаа бол энэ хуулийн маань гол одоо юм маань юу руу явах ёстой гэхээр нөгөө брендинг зөвлөгөөд одоо засгийн газрын хэрэглэх газар дээр чи яваад байгаа шүү дээ. Энэ соёлын хууль байна, соёлын бодлого байна. Тэгэхээр Монгол брендийг бүтээх, Монгол контент гэдэг нь Монгол контент гэх юм бол олон юм биш үү? Тэгэхээр энэ засгийн газрынхаа тухайн үеийнхээ одоо улсын хурлынхаа бодлогын тэргүүлэх чиглэлээ их зүв болж тэгж барьж явахгүй бол тэнд нэг соёлын сайд, энд нэг их хурлын гишүүн, тэнд нэг төрийн бус байгууллага, эсвэл тэнд нэг студийн нөхөрл ингээ юм яриад байдаг юм бол. Тэгэхээр энэ кино урлагийн дэмжих тухай хууль гарлаа гэхэд энэний гол нь кино урлагийн дэмжихэд яг одоо гол чиглэлэл одоо тодорхойлох юм авч явах хэрэгтэй. Соёлын ам байгуулагдсны одоо хамгийн чухал юм бол тэр. Тэгэхгүй бол олон л юм байна шүү дээ. Олон л юм тусах болно. Ерний энэ оны 10 тэрбум гэж бодоход одоо сайн кино юу гэхэд энэ ч өөр үрхэхгүй шахуул юм байна. Тэгээ одоо бүгдэнд нь тусах хэвчээ. Тэгээ тусаад амжилтлуулаа тэгээ нөгөө брэнд нь бүтгүү юу. Тэгээ би бас энэ брендинг зөвлөлийн ямыг бас соёлын яам бас нэлээд бодож идэвхжүүлэх одоо нэг ихний үед их сүрхий гарч ирсэн. Одоо соёлын яам маань бий болчлаа. Яаж уйлдах вэ? Тэр кино урлаг маань тэр Монгол брендийг бий болох энэ чиглэлд нь л илүү анхаарал хандуулсан. Тэгээ энэ чинь урлагийн бүтээл төвөрт нь дэмжлэг үзүүлэх гээд байгаа шүү дээ. Тэгээ яг сая анд дозор гүшүүний хэлээд байгаа тэр үнэлт Монгол одоо кино бий брендийн юм бий болчиход энэ чинь хэд хэдэн чиглэлээр өрнжилт интернетээр явахаас гадна телевизээр үзэхээс гадна кино театр гэдэг сая сүүлийн хэдэн жил хувийн хвшил маш сайн ажиллаж байна. Тэгээ кино театрт орж үзэх соёл бол нэлээ идэвхтэй болсон шүү дээ. Тэгээ би бол сая нөгөө Барбаринс гэдэг киног бол сая сүүлд бол кино театрт нэг 3-7 өдрийн өмнө л үзсэн л дээ. За сүүлд бол бас үзсэн кино гэхэд энэ Говийн домок гэдэг UBS телевизийн хамт олонны бүтээсэн бүтээлчмэл кино театрт үзэхэд бол тэр бол бас л Манда бол одоо их сэтгэл төрсөн ийм л сайхан кино болсон байсан. Тэгэхээр одоо бол кино урлаг бол нэг үе бод бол сүүлийн одоо харж байгаагаар бол 5 жилд бол нэлээд чансаж ах шиг байгаа телевиз. Одоо сая үндэсний телевиз бол гэргийгээд кино гаргасан байлаа зүг гүцт үзэхээс айгаад үзчих чадсангүй. Жог үзэж явж байгаа. Тэгэхээр ийм юмнууд бол сэргэж байна. Тэгэхээр сэргэлтийг цааш нь дэмжихэд бол энэ төлөхөд зүзүүлсэн ийм одоо тийм учраас хилцэх хэсгийг нь бол ингээд дэмжиж байгаа хилцэх хэсэг юм. А гэхдээ энэ дээр байгаа талуудыг одоо би хилцүүлэг хийжсэнээ санаж байна. Өнгөрсөн 19 онд энэ чинь. Тэгэхээр энэ олон улсууд маань хүсэл бол их байгаа, шаардлага бол их байгаа. Гэхдээ энэ дотроос нэг тийм 1 2 3 гэдэг юм уу нэг юм 3 зүйлийг л сугалж авч ингээд явах талд нь анхаарахгүй бол бүгд кино урлагийг дэмжинэ гэд ингээд явах юм бол энэ бол хэцүү л дээ. Тэгээд тэр үндэсний брендийн зөвлөл явуулж байгаа бодлого, соёлын бодлого эднэрээ ингээд аваад тэгээ телевизтэй яаж ажиллах юм? Кино театртай яаж ажиллах юм? А кино урлагийн тэр бүтээж байгаа тэр төөрөгч улсуудтай яаж ажиллах юм гээд энэ хууль маань бол юмаа жоохон хөвж явахгүй бол а жоохон тийм цаа тутгаараа нэг өргөн юмд орж болохоор юм шиг юм хууль хийчихвэл бас болохгүй байгаамаа. Тэгэхээр энэ дээр нь хилц хэсгээ шийдчихэд хилцүүлгээ ихтэй бол хилцүүлэг нөгөө хилц хэсгээ шийдсний дараа банк ороноос одоо ажлын хэсэг гарч таарах бах. Тэгэхээр олон нийтийн хилцүүлгийг хийх, телевизийнхний, кино театрынхний тэр уран бүтээлчдийг оруулаад тэгээ бас байгаа боломж маань чадлаа бас мэдэх хэрэгтэй. Бидний эргэцүүлэн зохицуулалтын чадах гэж нэг юм байна бас. Чадлаасаа давсан юм зохицуулна гэд хуулиа гаргачих юм бол харин тэрэндээ чирэгдээд ингээд нөгөө урлагаа сэргээх биш, сэхэнд оруулсан юм болчихгүй гэж бас юм байна.
За, гурван гишүүн дэмжиж үг хэлсэн.